За нийгмийн эмзэг бүлгийн олон иргэдийг зөв аж төрж амьдрах арга ухаанд сургадаг. За зөв амьдрах ухаан төрийн бүс байгуулгынхан өнөөдөр Чингисийн талбай жагсаал цуглааныг зохион байгууллаа. Тэгэд Улаанбаатар хотын захиргаанаас 2015 он тус тувд олгохоор төсөөлсөн 121 сая төгрөгийн нэхэмжлэн ийхүү Идрисийн хүүднийг ажиллуулгүй жагсаал цуглаан зохион байгуулж байгаа юм. Тус тувийн тэргүүн загдаагийн хэлснээр тус тув 2013 оны хүртэл орон гэргүй 60 гаруй хүний төр засаг хувийн ишлээс элдв тусламж хөрөнгө авалгүйгээр халамжилж ирсэн. За харин 2013 оноос нийслэлээс нэмж 70 орчим иргэнийг зөв амьдрах ухаан төв төсөв мөнгийг нь олгож хамт нийгэмшүүлэхээр болсон. Зогн нийслэлс нэг хүний хоол дулаан цахилгаанд 9 сая төгрөгийг олгохоор төсөвлсөн ч за энэ мөнгийг нь 2015 оны 3 дугаар улирлаас хойш ойлгоогүй байна. Тиймээс энэхүү мөнгөө шийдвэрлүүлэхийн тулд энэхүү тэмцэж байгаагаа хэлсэн юм а. Тогтуу хөрөнгө юм орж ирээд энэ цаалан дотор хурлаад шийдэж өгье гэсэн шүү дээ. Энэ хүмүүс энэ гадар мадартай болгож өгье гэдэг нэг юм ярьсан байхгүй юу? Тэгсэн чинь яг тэрний үе болоод тэгэл морьцсан. Одоо манай төрийн байсан болгож 132 иргэн байна. 132 иргэн. Тэрнээс 60 хүүхэд байна. А тэгээ энэ чинь 50 хүнийх нь хоолны мөнгө л одоо 15 оны 81 сая төгрөгийг би одоо нэгдүгээр нэхэмжилж байна. За одоо онгороо тааш амжирж штийн хүмүүс бүгд амжирж байгаа байхгүй. Тэр эднийг тааш нь яах хэвээр юм. Энэ гэрээндээ дүгнэлт хийгээч. Энэ гэрээгээ тааш нь яаж хэрэгжүүлэх хэвээр юм. Гэдэг л санал тавиад байгаа байхгүй юу. Тэгээ одоо энэ өнөөдөр тэгээд намайг оруулдгүй ийм байнгад ингээд харуул хамгаалт яасан хаалганы үдэн зөвцөсөн бас оруулахаа байчлаа. Одоо ямар л авах боломжтой хэлбэр байдгийг Тэгэд одоо энэ хэрвэлээ зөвшөөрөл нөгдөг бол одоо тэгэл одоо дулаан гэр мэд юм уу яа тий одоо өсвөрлөн зарлд юм уу мэдэхгүй. За уулын мод урттай богинтой улсын дотор сайнтай муутай гэсэн үг байдаг. Тэр ч утгаараа хүний амьдралын гэрээн бараанд дарлуулсан амьдралдаа алдаж гიშгсэн нэг өсөндөө манахны илдгэр эмзэг бүлгийн халамж анхаарал шаардлагатай олон иргэд өнөөгийн нийгмийн нэгэн хэсгийг бүрдүүлэн оршисоор байгаа юм. За эдгээр иргэдийг нийгэмшүүлж амьдрах арга ухаанд сургаж асар хамгаалах үүрэг бүхий энэхүү төрийн бүс байгуулга цаашид үйл ажиллагаагаа явуулахад санхүүгийн ихээхэн хүндрэл тулгараад байгааг хэлж байгаа юм. Тэр ч утгаараа дээрх иргэдэд олгодог халамжийн мөнгөг нийслэлийн төсвөөс гаргуулахыг хүлээсэн үүргийнхээ дагуу яаралтай олгож өгөхийг тус төрийн бүс байгуулгаас хүсэж байгаагаа илэрхийлж өгсөн юм. За хэрэв энэ мөнгийг шийдэж өгөхгүй бол цаашид тэмцлийн хурц хэлбэр шилжиж төв талбай дээр гэр барин суулцарлах, үйлсгэлэнч зарлаж магадгүй нөхцөл байдал үүснэ гэдгийг хэлсэн юм.